Ардс намын гишүүн, малчин, эмч, багш, уурхайчин, бизнесмен зэрэг эгэл жирийн хүмүүсээс эхлээд улсын хэмжээнд 8 аймаг 147 сум 640 багт засаг барьж үг гишүүд бид та бүхний үйл ажиллагаанд хүндэтгэлтэй хүлээцтэй хандаж ирсэн ба манай намын улсын хөрөлтөх бүлэг буюу улсын хөрлийн 13 гишүүн дотроо үйл ажиллагаатай байгаа нь аныг ардсан намыг хагаралтай мэт нийгэмд харагдуулж улс орн бүс нутгийн асуудал байдгаа аливаа бүхэл асуудлаар бидний үг хэлэх эрхгүй болгон дотоод асуудлаа шийдчгээд дараа нь ярь хэмээн намын шударга гишүүд эмчтдийг элтэд басамжлагдан доромжлогдоход хөргөж байгаагаар барахгүй цаашид хэвэн үйл ажиллагаагаа явуулахд хүндрэлтэй байдал үүсээд байна. Намын эв нэгдлийн хувьд намын бүтцийн бүх байгууллага болон нийт 200 мянга гаруй гишүүдэн цулаараан байгааг бид батлахын сацуу намын дарга улсын дээд шүүхэд бүртгүүлэхийн тулд шаардлагатай тохиолдолд амьдран сууга нутг нутгтаа гишүүд дэмчигчтэйгээ хамт гудамжинд гарч эцэг нь хүртэл тэмцэхэд бэлэн байна. Энэ тэмцэл та бүхний ойлголцол, хамтын ажиллагаа, эв нэгдэл, манлайлал, туйлын чухал ач холбогдолтой байгааг төрийн төшөө хүний өндөр ухамсараар хүлээн авч улс орон намын эрх ашгийг эрэмлэн хувийн эрх ашгаа хойшин тавьж Монгол оронд арчлал хүний эрх чөлөө хувийн өмчийн төлөө түүчээлэн гарч ирсэн нам хүчнийхээ үүсэл хөгжил нийтлэг эрх шиг дэйдлэн ажиллахыг та бүхнээс шаардаж байна. Анх олон намын системийг тунхаглаж байсан улс төрийн хүчний хувьд аливаа асуудлаа парламентод ёсонд нийцүүлэн дотоод хэлцэж шийдэх нь зөв бөгөөд энэ нь Монгол орны тусгаар тогтнолын гол баталгаа гэдгийг гүнзгий ухамсарлан шаардлагатай бол та бүхэнд тус тем дуу хоолой хүч нэмэх олон мянган гишүүд маань та бүхний ард тал зогсож байгааг сайтар ойлгон арчлынхаа ардсан намынхаа ив нэгдэл нэр хүндийг өндөр түргэж явахыг та бүхнээс шаардаж байна. За энэ хөө ардсан намын бүлгийн гишүүд хандсан шаардлагын хугацаа 3 хоног байна. Хэрэв 3 хоногийн хугацаанд шаардлагыг биелүүлж хариу өгөхгүй бол улс төрийн дэмжлэг үзүүлэхгүй гэдгийг хэлье.